Хүн байна уу? Хүн байна уу? Би хаана байна? Хүн байна уу? Хэн бэ? Хэн бэ? Хэн бэ? Туслаач! Хүн байна уу? Хэн бэ? Хэн бэ? Би ноноо амь олон түлхэлт намайг явуулж дэгүү. Би чамайг алахгүй. Би чамайг амраана. Чиний амьдрах цаг дууссан. Энэ хүрээд дууссан. Цусын чи юу л? Тэгээд л дээ. Эцсийн сүүлд нь чиний аймгүйч тарчилж орилох тэр чимээ чинь л надад хэрэгтэй. Битгий л заага, би бүсэн бүгдийг чигээ. Би мөнгө төгрөг байр сав машин тэр бүгдийг өгье яхаа, намайг битгий алаач дээ, намайг битгий алчаач дээ. Миний хүсэж байгаа зүйл чиний үхэл. Юу юм бэ? Чи юунаас их өвдөлт мэдрэх бол? Чамайг юу өвтгөх бол? Аа? Эхлээд хоёул энүүгээр тоглоё. Чамайг нэвт сүлбээд дотор чинь эргүүлээд эргээ гаргаж ирэхэд энд нь чиний зүрх. Юу ахаа, энэ болиусаар үү? Аа? Би таны чинь аймар юм гаргаж ирэх байх гээд. Аймар айл шүү дээ. Энэ аймар биш ээ нү? Нүү манай аав нөгөө бага байхад нөгөө гар таарснараа намайг зоддог, жанждаг тэ аймар байдаг гэсэн аахгүй. Тэгээ нөгөө нэг өдөр хүлдүүн мах том юм болиусан заазураар ирчиж байхад би нөгөө гэрийнхээ дэлгүүрийг алга болгоод тэгээс уурандаа намайг заазураар сав ингээл яатсан чинь бүр ийм том мах миний биенээс тастаад авцсан гэ боддоо. Гөшөглөөд та энийг тайлж та зүгээр би танд сорвийг харуулъя. Яг энд. Нээрээ худлаа яриагүй би. Энэ хар даа энэ шүү. Энэ шүү. Би одоо бол том болчхоод шүү. Тухайн үед хүүхэд байлаа шүү. Энэ аймар том байсан байхгүй. Одоо ингээд бас багасаад байна. Би томрох тусам. Та нар төрсөн аав юм уу? Тийм. Төрсөн аав. Тэгэхээр зүгээр төрөхөөр хаялаа гэж ингэж байгаа юм. Яаж нэг олшруулах юм ингээл шахах хийсэн шүү дээ. Хутганы төрлийн юмнаас бол би бол бас айхгүй юм уу? Тэгвэл энэ чиний хурууны үе мөчийг хөрөөдөж эхэлье. За нэг хөрөөчтэй. Юу хөрөөнөөс нэг яахгүй нөө бага байхад нөө манай шугам зургийн багш ийм том нэг өөрийн гортигтой. Нөгөө гортигоор шууд миний нарийн бүдүүн гэж нэг чаад юм. Тэгээ зүгээр зоогоод авчихгүй. Зоогоод ингээ яраад дахиад зоогоод яраад. Яас гэрийн даалгавар чи яагаа хийгээгүй ингээл. Яа. Тэгээ миний нэг цувдаа чи унжицсан. Нарийн бүдүүн гэж цувцсан. Аймар хэцүү байсан шүү дээ. 10 жилийн багш чинь даалгавар хийгээгүй гэж ингэж юм. Тийм. А энэ энүүгээр тэгвэл энэнээс эхэлье. Энэ харж байна уу? Өргөстэй төмрүүд нь чиний бие рүү сүлбэж ороод эргэж гарч ирэхдээ махыг чинь өм татаж авна. За наа чи би жоохон төжирчжээ. Наа чи ингээд тийм нэг юм үзүүртэй жижигхэн. Наа чинь тийм аймар биш нүү. Манай нөгөө хөрш айлын ах хэвээр аймар нохойтой байхгүй. Тэр нохой хүн барьдаг бүр аймар. Тэгсэн нэг өдөр намайг бариад бариад гэж зүв зүгээр баг чи. Тэгээ нөгөө нохой нь банхнаас хурж ирэл миний хошногны талыг гэж ерөөсөө үгц. Одоо миний хошногны тал байхгүй шүү дээ. Намаас та хамгийн гол нь зүв зүгээр байж хат гэсэн аахгүй. Би тэр харуулъя. Миний хошногны энэ харах юм уу та? Одоо яг энэ байхгүй шүү дээ. За ярьшиг ярьшиг. Үгүй хараа та нар худлаа ярьж гэж бодож. Ярьшиг. Одоо би тэгээ бааж маахтай ингээ хөндлөн баадаг. Ер нь би ч бас тахир дутуу группт орохоор шүү дээ ер нь бол. Өөр юу байгаа юм бэ наа чинь? Би чамайг шатаана. Амьдаар чинь шатаана. За өстө. За гал харсан чинь нөгөө галтаа дурсамж гэх юм бол нөгөө манай эмээ нөгөө боорцог харьж идэх байхгүй юу? Том хятад тогоонд боорцог хариад. Тостой. Тэнд нь би бүдрээд унтсан. Тэгээ энэ хэсгээр унтсан. Энэ хэсэг чинь болцсон. Би тэгээ босч чадахгүй хүүхэд байсан юм чинь. Энэ хэсэг маань болцсон шорлог шашлыг үнэртэй л хэвээр алж ил шүү дээ. Холи та энийг хар даа. Энэ Түлхэгдсэн. Ингээд энэ чинь ингээд тэр чигтээ байгаа. Ингээд тэр чигтээ бүтэн болцсон гэсэн байхгүй. Тэгээ өвөө яасан л та өөрөө ус хүүхд өөлдөх ингээл тэгэл би зүгээр болцсон шүү дээ. Түлхчээд ах тэгж хэлж байгаа юм. Тий. Одоо ингээл энэ маань ерөөсөө юу л да. Одоо ингээл аавынх тий ээжийнх эмээ өвөөгийнх ингээл дандаа манай авгийнх эднэр миний урд талын ерөөсөө тэр чигтээ хамаатай. Нэг л одоо юу байд танихгүй эмч нөө олгоогоо авахулсан чинь нөгөө нэг хүний биент марлаа мартцсан. Эмч чинь согтуу байсан юм шиг л. Тэгээд нөгөө энэ хэсэг чинь идээлээд дахиж онгойлгоод нөгөө марлаа авцсан чинь буцаа хайчаа мартчихсан. Йоо хайчтай ингэж явахад аймар хэцүү. Миний энэ тал ерөөсөө яг юм. Одоо миний нуруу тал байгаа сте. Хар даа та. Наад бол чи дандаа танихгүй. Манай нөгөө эмээ өвөө ээж аав эдэр чи ийш тийш яв. Тий чи тийм аав тэр ийм аав тэр гэл их тийш ийш тийш явуулна. Тэгэл ерөөсөө танихгүй газар нөгөө нэг танихгүй дошны одоо нөхдүүд чинь ерөөсөө ингээл нааш мөнгө нөө гутлаж үзье пүүзэж үзье гэл ерөөсөө нуруу муруу дандаа тийм шүү дээ. Яасан баг бүүмэ зугтааж байхад л ард сүх мөх шидэл. Чи тэгвэл толгоогоо хагалж үзсэн юм уу? Битүү штэ энэ толгой. Нөгөө чулуун байлдаан болдог. Тэгээс тэ хороол хороолоороо чулуун байлдаа битүү өдөр 7 хагалж илаа 100 тэр чигтээ 98 хагалж илаа. Аймар штэ. Толгой хагалт бол одоо энэ үстэй болохоор мэдэгдэхгүй юм зөө. Энийг чинь ингээ хусчих юм бол ингээ нөл сорив байгаа. Чи ерөөс айхгүй нү? Ерөөс айхгүй штэ. Надад тийм аймар юм байхгүй нү? Яриа чинь тийм аймар байгаагүй штэ. Манай ээжийн ярианы хажууд таны яриа бол шагаагаар нь татах юм бэл. Манай ээж чинь жинхэнэ аймар штэ. Жинхэнэ аймар ярианууд чинь манай ээж л хэлдэг байл шүү дээ. Цусаараа тээглэж үхмээр минь мөчий чинь санжуулна. Чамааг өдийн болтол тэжээсэн юм чинь чамааг алсан ч яадгийн. Нохоонд хаяад өгөн шүү гэл ямар янз янзаар хэлнэ шүү дээ бүр. Амьдаар чинь арьсыг чинь хуулна шүү нэтрээ гэл ерөөсөө. Ээжийн үгнүүд бол хэвээ жинхэнэ аймар үг. Тэрний хажуу таны үг одоо юу юм бэ? Бараг зөөлөн илбээд байгаа юм уу яагаад? Ой, 80-ад оных юм байдаг байхгүй юу? Ямар ч урам байхгүй. Та тэгээ өөр ядаж 90 оны юм оны юм бол. Чи анхнаасаа 80 оных гэж хэлэхгүй яасан юм. Цаг хүрээд. Би харин нас яваад иддэг өстэй царай ингээ шингэн байгаад байгаа байхгүй яг байрандаа. Йоо, өнөөдөр өстэй нэг баха хантал хүн тамлаа гэсэн. Шаал тийм ээ. Чи яв яв. Тий. Тий яв. Аа хөл мөл бас уяацаа. Хүчирхийлэгч төрдөг баха. Аха. 27 Pro Max инээдмийн цувралыг Univision, Look TV, DDH TV-гээр хүлээн авч үзээрэй.